Манайхаан. За, маргааш ажлын зугаалга. Тэгэхээр нэг өдөр алкоголгүй аялж идэх үү? Ганц удаа. Архигүй. Тийм. Мишель чадах юм уу? Тэгвэл бусдад нь чадна шүү дээ. Тэг чадалгүй яа. За, архи авахгүй шүү заяа. За, маргааш ажиллаа ирээ. Окей. Маргааш нь. Йоо, алкоголгүй амрах чинь ийм гоё байт юм уу? Ээ? Йоо, энэ байгалийн үзэсгэлэн ямар гоё юм бэ? Хүй, голд нэг хөлөө дүр үзчих тийм үү? Йоо, ямар гоё сэрүүхэн юм бэ? Би хэзээ ч эрүүлдээ голд хөлөө дүрж үзээгүй юм биш үү? Йоо, энэ ус мусных нь тунгалгийг хараач. Йоо, энэ чулуу молоо. Йоо, ямар гоё амттай юм бэ? Ээ? За, нэг байгальд гарсных нэг сайхан эрүүл дээр нэг сайхан амраад авд юм уу? За, архигүй амралт гээд хэлсэн байдаг. Юу энэ одоо? Хийж хүрэндээ. Юу ч гэсэн зураг авд юм. Йоо, ямар хөөрхөн. Би ер нь өмнө ууж явж байхдаа ямар зураг харуулдаг гэсэн юм бол. Йоо, ёо. Ёо, юу вэ энэ одоо би юу? Яана ямар ичмээр юм бэ? Ёо, за өстө дахиж л амралтанд архи уухгүй шүү. Архигүй амрах чинь ямар гоё юм бэ нээрээ. Энэ аар магаар бол янзын биш дээ. За, сайхан амтлаа тоглолчлоо. Одоо унтнаа. Ёо. Аа. Юу вэ? Би ч ямар тэний юм дотроо ор байгаа шүү дээ. Ямар согтуу байгаа шүү дээ. Ямар өмшгийн энэ тэнд унтна гэж юу вэ дээ. Ор сайхан унтнаа. Йоо, ямар гоё юм бэ. Амралтын орч ийм гоё тансаг гоё зөөлхөн байдаг лүү. Йоо. Ганцаархан унтна гэсэн чинь бүр хайр. Юу вэ? Би одоо өмнө согтуу байхдаа хаана унтдаг байсан бол? Март, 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 март. Тэр ямар хамаатай юм бэ? Сайхан амарчлаа бил. Oh yeah, bro. Яасан? Архигүй ингэж гоё амарч явах чинь чи одоо ганцаархнаа бүү л өөрийгөө багалчихсан. Юу хийж байгаа юм бэ, bro? Манай шаар нь харшил хөдлөө ерөөс гоё хийж чадахгүй байна. Өмнө нөгөө нэг согтуу байдаг гэсэн юм болохоор анзаардаггүй байсан юм шүү дээ. Үгүй, чи одоо харшлаас болж ингэж аймаарахгүй, bro. Харин тийм ээ. Харшилтай хүн чинь аялалд явахдаа бэлтгэлээ базааж бүрэн цэнэглэгдэх хэрэгтэй байхгүй юу? Мэ. Хамрын шүршлэг. Харшилтай хүн хамрын шүршлэггүй явбал хамаргүй л гэсэн үг шүү дээ. Ойлгож байна уу, bro? Мэ. Дээрэс нь энийг хамт уучих заяа. Тэгэх юм бол байгалийн сайхныг бүр 100% мэднэ гэж бодлоо, bro. За, тэгье. Аа. Хөөе, архигүй ганцхан удаа гоё амарч байхад чинь чи нээрээ гоё амраад ав даа, bro. Чи өстө ямар азаар эдрийг авч явж исэн бэ? Мань бүр гоё болчлоо. Явж тоглох уу? Аа? Сайхан амаръя л даа өгшөө. Тоглоё доо. Юу тоглох уу? Хэсэг хугацааны дараа. Йоо, ямар гоё юм бэ? Тийм үү? Хорховшин ямар гоё амттай байд юм бэ хөөе? Тийм байх шүү дээ. Ийм амттай байд юм уу? Гоё нөө. Өмнө дандаа согтуу үзсээр байгаа юу ч мэддэггүй байсан биш. Йоо. Nice. Үнэр мүнэр нь ямар гоё юм бэ те? Бүр архигүй харшилгүй ямар гоё амарч байна хэдлээ хөөе. Йоо, ямар гоё юм бэ? Маргааш нь. Хараа. Би амралтнаас өрөөд ирлээ. За, яасан? А? Амралтанд яваад архи гудраад яг ядарч өгөх гэж юм чи? Худаа амар амар. Юу вэ хайраа? Би архи огт уугаагүй. Дээрэс нь аягүй гоё амарч байгаад ирлээ шүү дээ. Уугаагүй гэнэ? Хүү хайраа чи ч одоо согтуу амаа хайш юм бэ?.